Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За, өнөөдрийн хичээлээр бид нар уншсан зүйлээсээ хэрхэн сэдэвлэн зураг зурах вэ гэдгийг үзнэ. Бид нар кино, сэтгүүл эсвэл үлгэрийн номноос уншсан номноос өөрийнхөө төсөөллөөр буусан тэрийг тэр дүр дүрслэлээ зургийн дэвтэр дээр ингээ буулгахыг хүсдэг. Гэхдээ яаж буулгах аргаа бас сайн олохгүй байгаа тохиолдол бас байдаг. Тэгвэл өнөөдрийн хичээлээр хэрхэн яаж тэр аргаар зураг зурахыг зааж өгье. За, өнөөдрийн манай хичээлд маань үндсэндээ бидний сайн мэддэг зураасны төрлүүдээс хоёр төрлийн зураас оролцоно. За, 1 2 3, за 4. Энэ ямар зураас вэ? Тийм ээ, энэ бол мэдээч хэрэг номон зураас. За, хоёрдугаар зураас нь за ингээд долгиолсон долгионтой зураас. За, энэхүү хоёр зураас маань өнөөдрийн манай хичээлд маань нэлээдгүй хэрэг болно. Тиймээс үзэгч хүүхдүүд та бүхэн маань энийг ямар үед нь яаж эхэлж байгааг маш анхааралтай харах хэрэгтэй шүү хүүхдүүд. За, ингээд хичээлд орцгооё. Өнөөдрийн хичээлийн унших эхтэйгээ танилцъя. Хүүхдүүд та нар маань дагаад уншаарай. Бяцхан загас 100 100. Бяцхан загас 100 100 өглөө мандах нарнаас үдшийн жаргах наран хүртэл далайн усандаа хайрт найз далайн од болон хавч, загас, жараахайнуудтайгаа хамтдаа жаргалтай амьдардаг байв. Бяцхан загас 100 100 маань солонгорсон сайхан харьснуудтай, соодгор хөөрхөн сэрвээнүүдтэй, торгомор алагнуудтай, тоодгор бяцхан биетэй юм. За, бид нар зургийн дэвтрээ хөндлөн хэлбэртэй хөндлөн форматанд байрлуулад, за зургийн дэвтрээ өөрсдийнхөө баримжаагаар за ингээд голоор нь за ингээд нэг хувачихна. Ингэнгүүт бид нар ингээд хоёр зургийн дэвтрийн хоёр зураг зурахын талбайтай болж байна гэсэн үг. За, зүүн гар талынхаа талбайг голоор нь дахиад нэг ингээд хуваач. За, ингэнгүүт бид нарт нийтдээ 1 2 3 шигийн талбайтай боллоо. За, энийг эхнээс нь дугаарлачихъя. За, нэгдүгээр талбай. За, доод талынх нь хоёрдугаар талбай. За, хамгийн томыг нь бол гуравдугаар талбай гэж нэрлэнэ. За, энэнийхээ хажуу талд нь бүгдээрээ за өнөөдрийнхөө хамгийн гол одоо хичээл болох яг яаж задалж зурах вэ гэдгийг үзье. За, нэгдүгээр талбайны хажуу талд гол дүрийг зурах учраас энд за гол дүр гэж бичнэ. Бид нар заавал энийг бичих ёстой. Хэрвээ бичихгүй бол бид нар хаана юу зурхаа мэдэхгүй төөрөх тийм магадлалтай учраас биччихвэл илүү амар байдаг гэсэн үг. За, дараагийнх нь бол хоёрдугаар талбай дээр туслах дүр. За, энийг хүүхдүүд бас дагаа бичээрэй. За, туслах дүр буюу энэ дээр юуг оруулж байна гэхээр за бас орчин гэж орж өгнө. Нөгөө гол дүрийн маань хамгийн сайн дутагдах зүйл бол орчин байдаг. За, гуравдугаар талбай дээр юу зурах нь бол та хэд маань бас сайн гадарлаж байгаа гол дүр байна, туслах дүр байна, орчин байна. Тэгэхээр энэ дээр бол бүтээл байх нь. За, энийгээ бүтээл гэдгээ заавал бичээрэй хүүхдүүд ээ. Заавал бичдгийн учир нь төөрөхгүй гэсэн үг. Сая бидний уншсан бяцхан загас 100 100 гэдэг эх дээр маань манай тэр эхийн маань гол дүр нь хэн байсан бэ хүүхдүүд ээ? За, мэдээч хэрэг бяцхан загас 100 100. За, өнөөдрийн гол дүрээ зурахдаа багш нь түрүүн хэлсэн. За, хоёр зураас ашиглаж зурнаа. Номон зураас болон долгионтой зураас ашиглана. Тэрийг байнга бодох хэрэгтэй. За, бид нар бас загасаа зурахдаа ялгаагүй. За, нэг номон зураас за нэг номон зураас за нөгөө талд нь дахиад нэг номон зураас. За, тэгэнгүүтээ ар талын сүүлийг нь зурах ёстой. Энд бас нэг номон зураас хийлээ. За, ингээ үндсэндээ манай загасны маань хэлбэр нь гараад ирлээ гэсэн үг. За, одоо үндсэн хэлбэрээ гаргасан юм чинь бид нар за загасныхаа сүүлийг хийчихье. Энэ голоос нь нэг татлаа номон зураас, нөгөө тийш татлаа бас ялгаагүй номон зураас авах нь. За, загасныхаа үндсэн биеийг нэг тодруулчихъя. За, номон зураасаар за ингээд тодруулчихлаа. За, түрүүн загас маань ерөнхий биеийг ингээ гаргасан учраас одоо толгойг нь биенээс нь салгах хэрэгтэй. Ингээд ирэхээр манай загас маань илүү амьд болж өгнө гэсэн үг. Бас жижигхэн соодгор хөөрхөн сэрвээнүүдтэй гэсэн тийм ээ. Тэгэхээр сэрвээнүүдийг зурна. Загасны дээр бол заавал нэг юм сэрвээ байдаг. Доор нь ялгаагүй дахиад нэг юм сэрвээ зурчнаа гэсэн үг байна. За, мөн саяны эх дээр дурдагдсанаар бол солонгорсон сайхан хайрцнуудтай гэсэн. Тэгэхээр хайрц болгоныг бид нар мөн ялгаагүй номон зураасаар бид нар чаараа ганцхан зураасаар л ингээд нэг загас ингээд зурчлаа гэсэн үг шүү дээ. За, сэрвээг бол хүүхдүүд та нар ингээд заавал тийм жижигхэн жижигхэн хийхээсээ илүү ингээд том том явчвал зурахад амар. Дээрээс нь бас үзэмжийн хувьд бас их гоё харагддаг байгаа. За, бяцхан загас 100 100 маань саяны эх дээр гарснаар бол. Торомгор алаг нүдтэй гэсэн, тийм үү? Тэгэхээр торомгор алаг нүдийг нь бид нар бас зурах хэрэгтэй. Торомгор алаг нүд гэдэг чинь за нүдэн дээр нь за гялааныг зурчих. Ер нь хүний нүд гэлтгүй, амьтны нүд гэлтгүй ер нь бүгдээрээ ийм гялаантай байдаг. Гялаан гэдэг маань гэрлийн ойсон тусгал шүү дээ. За ингээд нүдээ зурчихлаа. За маш хөөрхөн нүдтэй болчихлоо. Тэгээ аз жаргалтайгаар далайн усандаа амьдардаг гэхээр загсыгаа инээмсэглэсэн байдлаар ингээд зурчихъя. Өө ингээд манай бяцхан загас 100 100 маань ерөнхийдөө гараад ирлээ шүү дээ. За загсан дээр нэг онцлог байдаг. Сэрвээнүүд нь ийм за нарийнхан нарийнхан ийм зураастай. Энэ зурааснуудыг хийж өгснөөр загас маань илүү амьд, тэгээд илүү гоё харагдана гэсэн үг. Хоёрдугаар ангийн хүүхдүүдэд би маш олон удаа хичээл зааж ирсэн. Ерөнхийдөө маш мундаг зурдаг. За нэг ингээд за дээд талын сэрвээнд нь бас яг гоё ингээд нарийн нарийн зураас ингээд сэрвээг нээдэг. За ингээд загас нь гол дүр маань ингээд бэлэн боллоо. Туслах дүрээ одоо миний хамгийн дуртай юм бол туслах дүр буюу орчин. Тухайн гол дүрээ маш сайн тодотгож өгдөг учраас одоо цөмөрөө туслах дүрээ зуръя. За загас юм чинь мэдээж хэрэг хаана амьдрах вэ? Усанд амьдарна. Тэгвэл усан дотор юу байдаг вэ те? Юу байдаг билээ? За далайн ургамал, далайн амьтан. За далайн ургамлыг хийхийн тулд за саяны өнөөдрийн үзэх хоёр үндсэн зураасны нэг болох за энэ ямар зураас байгааг хүүхдүүд та нар сайн ажиглаа. Энэ ямар зураас вэ? Тэр чирэг долгионтой зураас. За долгионтой зураасаараа ингэж явлаа. Өө хоёрхан долгионтой зураас татаад л ийм гоё далайн ургамалтай болчихлоо шүү дээ. Хажуу талд нь тэгвэл дахиад нэг ийм долгионтой зураас. За энд нь за ингээ маш гоё долгионтой зураастай болчихлоо. Нөгөө талд нь бас дахиад нэг хоёрыг хийгээд өгвөл бас их гоё болохоор харагдчихэв. За нэг үгүй нэрээ ганцхан зураасаар ингээд маш гоё зураг зурах гэж. За ингээд. За ингээ маш гоё далайн ургамалтай болчихлоо. Тэгээд далайн ургамлынхаа хажуугаар нь чинь ургамал ургаж байгаа чинь бас газар хэрэгтэй. За нэг элс зурчихъя. За ингээд нэг орчин бий болчихж байгаа гэсэн үг. За бяцхан загас 100 100-ийн маань хамгийн сайн найз нь хэн бэ? Эргээд санъя. Хамгийн сайн найз нь бол мэдээч хэрэг далайн од байгаа. За далайн одоо зурлаа. За хүүхдүүд та нар өөрсдийнхөө ямар ч аргаар хамаагүй сурсан далайн од зурах аргаараа зураарай. Багш нь бол одоо яг өөрийнхөө багадаа зур сурч ирсэн тэр аргаараа зураад юм. За бяцхан загаснууд, бяцхан загас жараахайнууд бас энүүгээр зурж болж байна. Тэрийг яаж зурах вэ гэвэл 1 2. Яг хагас 8-ын тоотой. За 1 2. Том жижиг янз бүр байж болно. 1 2. За ингээд. За энэ чинь бас байж болно, энд бас байж болно. Хүүхдүүд та нар хүссэн тоогоороо, хүссэн хэмжээгээрээ загаснуудыг зурна. Тэгэх юм бол энэ маш гоё тийм сөрөг загас болж харагдах нь байна. За өөр сонирхолтой зүйл зурж үзье л дээ зураасныхаа төрлийг ашиглаад. За энд нэг зураас татлаа. Хагас номон зураасаа санаж байна уу? За ингээд нэг зурч. За эндээс үргэлжлээд долгионтой зураас. Хоп. Өө за. Энэ билээ далайн нялцгай биет. За нөгөө тийшээ явж байгаа бас далайн нялцгай биет зураг гэвэл зураас татлаа. Хагас номон зураас. За ингээд долгионтой зураас, долгионтой зураас. ингээд хоёр хөөрхөн загастай болч зураастай болчихлоо. Энэ мэтчлэн ингээд сонирхолтой байдлаар дүр орчин ингээд туслах дүрийг та хэд маань өөрийнхөө гол дүрээ тодотгохын тулд маш олон хувилбараар ингээд зурж болно. Энэ бол та хэдийн зөвхөн бүтээлч байдлаас шалтгаална гэсэн үг байна. Бидний зураг байх нь. За бид нарт өө нэрээ сая нэрээ бид нар нэг юм яг мартах чинь. Хавч гэсэн нэг дүр орж ирсэн тийм ээ. За хавчаа зуръя. За нэг 100 дунд сондоо дүрс зурлаа. За нүдийг нь зурлаа. Амыг нь зурч. За тэгэнгүүт нэг хоёр гар байх хэвээр. За хоёр гар байна. За хавчуурыг ингээд зурах хэрэгтэй. Тэгээд жижигхэн хөлнүүдийг ингээд зурчихна. За ингээд нэг хөөрхөн бяцхан хавчтай болчихлоо шүү дээ. Манай зураг улам гоё болсоор байна. Багш нь энд нэг яагаад ч нэг ганц юм ургамал зурхаар шийдлээ. Нэг чулуун зураас татлаа. Нэг. За ингээд ингээд нэг нэг зураас. За хүүхдүүд та нар маань харандаагаар хийж байгаа учраас надаас маш илүү гоё сайхан зураг зурнаа гэдэгт бол багш нь итгэлтэй байна. За тийм ингээд орчноо зурчлаа, гол дүрээ зурчлаа. Одоо бүгдээрээ юу зурах вэ? Мэдээч хэрэг бүтээлээ зурна. Яг бол бид нар бүтээл хийхэд шаардлагатай бүх юм маань байна шүү дээ. Гол дүр маань байна, орчин маань байна. За, хамгийн түрүүнд гол дүрээ хаана байрлуулахаар шийднэ гэсэн үг. За, гол дүрээ нэг жоохон голлуулаад ингээд зурчих. Хагас номон зураас. Хопа. За. За, энд бас нэг хагас номон зураас. Одоо энийг хүүхэд болгон чаддаг болсон байх аа. За, загасаа ингэж хоёр талыг нь холболоо. Сүүлийг нь зурчлаа. Дээд талын сэрвийг нь зурлаа. Гол дүрийн судалгаан дээр сая нэлээн зурсан учраас багш нь одоо жоохон хурдан зурчих. Та хэд маань өөрсдөө мэдж байгаа учраас. За, гялгааныг тэмдэглэлээ. За, нүдний хараа зурлаа. Аз жаргалтай загас гэдгийг ерөөсөө мартаж болохгүй. Тэгэхээр инээмсэглэлийг байнга зурах ёстой. За, номон зураас ашиглаад хайрцагнуудыг зурлаа. Хайрцаг бол ингээд аль болох том зургаараа хүүхдүүдээ. Хүүхдүүдийн алдаа бол жижигхэн зурсаар байгаад маш олон жижиг жижиг юм болчдөг. Энэ зурахад төвөгтэй хэцүү байдаг гэсэн үг. За, энэ сэрвэн дээр заавал юм нарийн нарийн гоё гоё харагдана. Энийг ерөөсөө мартаж болохгүй шүү хүүхдүүд ээ. За, ингээд гол дүр ингээд сайхан зурчлаа. Одоо бид нарт бэлэн туслах дүр байгаа учраас шууд хараа зурна гэсэн үг. За, энд бид нар чинь нэг юм зурсан. Далайн ургамлаа. Долгионтой зураас ашиглалаа. За, энд ингээд долгионтой зураас. За, ингээд долгионтой зураас. За, энд нь бас ялгаагүй дахиад зурна. Бид нар туслах дүрээ түрүүн зурчихсан учраас одоо ингээд дараагийн зургийг зурахад илүү хялбар болж байна гэсэн үг. За, маш гоё. Одоо энүүгээр нь за долгионтой зураас ингээд зурчих. Энд түрүүн нэмсэн за нэг зураас авлаа. За, ингээд далайн ургамлаа зурчлаа. За, манай загасны маань хамгийн сайн найз болох бяцхан далайн одыг ерөөсөө мартаж болохгүй. За, энийг жоохон ингэж тийм ээ. За, бид нар зурган дээр сая бас хавч зурсан байгаа. Одоо хавч байгаа эндээ бас ялгаагүй байх нь. Яг энэ байдлаар ингэж зурчна гэсэн инээмсэглэлээ. За, гарыг нь зурлаа. За, бяцхан хөлнүүдийг нь бас мэдээж хэрэг мартаж болохгүй. Өө, ингээл болоо. Ийм амархан байсан байна. Өө, энд бас нэр гоё гоё дүрүүд зурсан шүү дээ бид нар. Энийгээ бас энд тэнд нь оруулаад өгье. За, нэг зураас зурлаа. Номон зураас. За, одоо долгионтой зураасаараа тэмтрүүлнүүдийг нэгээд өгч. За. За, нөгөө тийшээ. За, номон зураасаа татлаа. За, долгионтой зураас. Ямар зураасыг ямар үед ашиглаж байгаагаас нь шалтгаалаад зураг маань илүү гоё болно гэсэн үг. За, цаана байгаа бяцхан загаснууд яг 8-ын тоо шиг. За, сайн хараарай. Эндээс эхэллээ. Нэг тойрууллаа ингэлээ. За, нэг тойрууллаа ингээд. Ингээд том, жижиг, наан, цаан янз бүрээр зураар хүүхдүүдээ. Ер нь юм цаашлах тусмаа жижигхэн харагддаг. Наана байгаа зүйл илүү тод харагддаг гэсэн. Энэ загсан дээр одоо энэ дээр зураагүй өөр гоё баяжилт хийж болно. Баяжилт гэж ярьдаг хүүхдүүд маань. За, нэг гоё хөөс зурчих энд нь. Нэг хөөс. За, энд нь арай жоохон том хөөс. Ингээд дарлаа. Тэгээ хоёр хөөстэй. За, ингээ манай зураг маань ийм гоё болчихлоо шүү дээ. За, хүүхдүүд ээ бид нар өнөөдөр зургийн хичээлээ маш амжилттай дуусгалаа. За, бид нар эхлээд гол дүрээ эхлээд судалсан. Уншсан эхээсээ дараа нь туслах дүр буюу орчноо ингээд судлаад гаргаад ирлээ. За, энэ хоёрыгоо нэгтгсэн бүтээлийнхаа ерөнхий санааг энэ чинь ингээд гаргачихсан. Одоо энэ ерөнхий санаагаа хамгийн эцсийн бүтээл буюу за шинэ цаасан дээр ингээд бүр томоор зураад тэгээд тэрийг маш гоё өнгө алиглуулаад ингээд будах боломжтой. Хүүхдүүд та нар гэртээ байгаа өнгийн харандаа, өнгийн фломастер эсвэл тосон харандааг алиугаар нь ч хамаагүй өөрийнхөө хийсэн бүтээлээ маш гоё будаад тэгээ хийгээд үзээрэй. За хүүхдүүд ээ бид нар өнөөдөр хүссэн кино, хүссэн үлгэрийн номноос сэдвлэн эсвэл хүссэн эх зохиолоос сэдвлэн зураг зурах аргачлалд маш сайн суралцсан гэдэгт багш нь итгэлтэй байна. Дараагийн хичээлээр уулзлаа. Баяртай хүүхдүүд ээ..